Өнөөдөр хэдүүлээ энэ өндөгнүүд задалдаг бичлэг хийн. Бас хажуугаар нэг шинэ event update тэй холбогдоод таныг seed bag задлсан юм хийн. Тэгээ эхний би-гээс маань юу унсан бай гэхлээр энгийн зүг унсан байна. Энгийн би. Дараагийн биеийг, хоёр дахь биеийг. Дахиад энгийн зүг унлаа. Legendary-гээс юу унах нь вэ? Уг нь зөндөө уг нь өндөг дарсан бичлэг байсан. Дааж тэрийг багтаамж дөрөв устгацсан. Одоо Майтигнээс юу унах нь харъя. Дан дан. Оо, элэгтэй юм уу? Ядчих юм жижигхэн үнд юм бэ. За шинэ Майтигийг суумар хавтар дээр гарч ирсэн. 50 сая үнэтэй гэж байгаа шүү дээ. Юу унах нь вэ? Оо, нэг хамгийн суган мөчлээ. За энэ хоёрыг задлж үзье. Rare сумрыг. Эндээс бол нөгөө амар гоё юм унах боломжтой нөгөө юу үлээ. Нэг дельфин шиг. Аха, одоо нэг чинь дээрээс доороос хоёр дэдэг санагдаж байна. Одоо энэ дэр гоё юм часаа. Йоо, энэ чи дээрээс хоёр дэдэг үзтээ. Төгсөн байна. Орангута гэдэг нэртэй. Тэгээ энийг задлж үзье. Эн чин уг нь тэр саяны задлснаас уг нь дээд талынх нь боловч олигтой юм ундаггүй. Өндөг. 3 настай байна. Аа, эн чин нөгөө Eternal ахын хэлээдсэн гоё юм биш үү нөгөө нас ихсгэх. Өөрийнхөө ойр тойронд байгаа бүх петнүүдийн насыг ихсэгдэг билүү яадаг лээ. Санахгүй байна. За ямар ч байсан эндээс баах юм авлаа 4000 4000 power юу лээ point сурзуулаад за энэ нэг суумар set back өгсөн байна. Энийг заалж үзье. Юу болох вэ? Йоо энэ чи хамгийн дээдлийнх нь бидтэй. Йоо Rose Delete Drive. Би Drive хэр чи хамгийн дээдл нь гэдэг үстэй. Энэ нэрийг уншия та. Хамгийн дэл нь аа үгүй дээдлээс хоёрт юм байна. 4.5% chance-тэй. Юу зүгээр ганц задлал унгаачлаа. Ямар азтай байна. За за тэгээд энэ хүртэл миний бичлэгийг үзсэн та бүхэнд баярлалаа. Түр баяртай.